Утас нь гараад 40 цаг болчихсон байна. Юу? 40 цаг аа? Нөхөр нь эхнэрээ гэртээ түрүүлэхийг хүссэн байна. Гэртээ? Ургийн зүрхний цохилт нь сонсогдохгүй. Эвакуац хийх хэрэгтэй юм шиг байна. Эхийн эндэгдлийг тооцож бодсон байгаа биз дээ. Хагалгаанд бэлд. Ганбатын үжин өнөөдрөөс эхлээд эрсдэлтэй төрөх тасгийн эрхлэгч. Өнөө өглөө Дулмаа эмч эрхлэгчийн ажлаас чөлөөлөгдсөн. Чи намайг тэтгэвэрт суусны дараа энийг шийдчихэж болоогүй юм уу? Надад энэ хүүхэд хэрэггүй. Дауны синдромтой учраас. Одоо эмэгтэй хүү Дауны синдромтой. Болоо. Чи тэгээд яах гэж төрүүлсэн юм? Энэ олон жил ажиллахад чинь юу эсийг үзэх вэ? Тэр яг тийм л удаарай. Таач тэгээ энэ байдлаар бол хоёуланг нь алдчих шинжтэй. Яг үхэх гээд. Зүгээр болно. Охиноо архинд орчихсон байгааг харах ээжүүдэд тийм амар байдаг гэж чи бодож байна уу? Ингэж уучхаад энийг мэдэрч байгааг бодоход архи нь гарч л дээ. Тохын алдарт. Хэрэг чи мандах нь дээ. Заримдаа хүн маш хариуцлагатай, хүндхэн шийдвэр гаргах үе байдаг. Буруу түлээд байна. Буруулаа хазахгүй. Амаа жими. Тэгээ нүдээ нээ заа юу. Нүдээ анжуулахгүй шүү. За, хамраараа гүнзгий амьсгаа авлаа. За, дүллээ. За түлээрэй. Дүл дүл дүлээ. Аа, са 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 са. Би чамаас явсан. Чамайг надад ахин нэг боломж өгөхийн төлөө тулах юм. Чамайг өөр чадахгүй. Эрсдэлтэй төрөх тасаг. Олон ангит кино.